За happy Friday guys. Тэгээд өнөөдөр Франц гаралтай англи хэлэнд маш түгээмэл ашиглагддаг юм гурван Франц англи үг заасан заяа. Эхнийх нь болохоор cliché. Cliché гэдэг нь болохоор хүн болгоо ярьдаг тийм өлег болсон хуур худал яриа гэсэн үг заяа. Хоёр дахь нь болохоор chauffeur буюу жолооч, хувийн жолооч. Гурав дахь нь болохоор déjà vu. Déjà vu гэдэг нь болохоор нэг юм бид нар нэг юм тэ таартахаараа оо би яг өмнө нь яг энэ нөхцөл байдлаар таарч ирсэн гэж бодож байгаа тэр мэдрэмж ихгүй юу. Окей. Өгүүлбэр. За өгүүлбэр. The other day a chauffeur told me that one should marry before the age of 25, which I thought was a total cliche. The moment was a déjà vu because I was told the same sentence many times before. За айгуур өгүүлбэр гэхдээ утхны үг жаа их дээр нэг жолооч надад хэлэхдээ хүн 25 настаас өмнө гэрлэх ёстой гэсэн тэр нь миний бодлоор бол хүн болгоны ярьдаг хормч яриа, худал яриа. Тэгээд яг надад déjà vu шиг санагдсан. Яг үл энэ яриаг хүн болгоны өмнө надад зөндөө хэлчихсэн гэж байгаа байхгүй. Hey guys, шинэ тооны юм энд өнөөдрийн 3 үг маш гоё утгатай үйл үг шүү. Окей. Эхнийх нь accelerate буюу хурдлах. Хоёр дахь нь exhilarate буюу баясгах, цэнгэх. Гурав дахь нь rejuvenate буюу залуужуулах, сэргээх гэсэн үг шүү. Окей. Үйлбэр. In an ever accelerating world, it's a good idea to rejuvenate your mind and body with an exhilarating spa treatment once in a while. Боё. За өдөр бүр ингээ хурцж байгаа энэ ертөнцийнхээр хорвоо дээр ингээ өөрийнхөө тарих болон толгоо биеийг амраахын тулд тийм хайдаа үнэхээр гайхалтай тийм сэргээсэн сэтгэл сэргээсэн баясгасан тийм гоё спанд орох зүгээр шүү гэж байгаа шүү. Окей. Нэг үг өнөдр заа айгуу гоё. Тэр нь болохоор suffocate. Suffocate гэдэг нь болохоор ингээ бүр амьсгаа давчтам дотор бачуурам гэсэн үг шүү. Амьсгалч чадахгүй болмоор тийм мэдрэмжийг suffocate. Үгэлбэрт орлоход амар энгийн заа юу. Ингээж болно. If your relationship is suffocating, then you should break up. So тэр нь болохоор хэрвээ чиний нөгөө харилцаа чинь найзхантайгаа найзлуутаа харилцаа чинь амар ингээд дотор бачуурам амьсгалч чадахгүй байгаад байл чи салаа гэсэн үг зөө. Гэхдээ битгий. Мэдээллийн чанартай ихтэй шинэ үг сурч үзээ. Одоогоосоо гэртээ бүгдээр байгаа юм чинь ингээд сүлжээ чинь гацаад байгаа шүү дээ. Тэр нь congestion үсээд байгаа байхгүй. Тэр нь бөглөрөл гэсэн үг зөө. Сүлжээний congestion үсээд байвал univision-ийнхаа заа юу модемиг нь restart хийгээрэй заа юу. Тогноос нь салгаад буцаад залуу. За өнөөдрийн 2 үг болохоор хоёулаа хортой хөнөөлттэй гэсэн үг утгатай заа юу. Эхнийх нь detrimental, хоёрдох нь toxic. Окей? Өгүүлбэрт. За өгүүлбэрт яг өчтөрих шиг бас ийм сонирхолтой өгүүлбэр заа. Toxic relationships and toxic people are detrimental to your mental well-being. That's why you should break up. Боё заа юу. Ийм хор хөнөөлттэй хамт байхад хэцүү хүмүүс чиний сэтгцийн эрүүл мэнд чинь бас хөнөөлттэй шүү, хортой шүү. Тийм учраас сал гэсэн үг зөө. Гэтэ уучраалаарай, би тий салаарай гэсэн. Өөр хоёр үг хоёлаа заа юу? Extinguish гэдэг нь болохоор унтраах гэсэн үг, сөнөх гэсэн үг. Хоёр дахь нь destroy гэдэг нь болохоор бас сөнөх гэсэн үг шүү заа юу. Extinguish нь илүү унтраах, destroy нь болохоор сөнөх гэсэн утгатай байгаа шүү. Окей? Будаалах гэсэн үг. Окей? Do not let anyone to extinguish your hope and destroy your dreams. Боёо заа юу? Хинт ч битгий мөрөөдлийг чинь устгахад эсвэл ирээдүйн итгэл найдварыг чинь сөнөөхөд унтраахад бити зөвшөөрөөрэ гэсэн үг шүү. За бити тэгвэл good morning guys. Өнөөдрийн 4 үг. Mentally, сэтгцийн хувьд, physically, биологийн хувьд, emotionally, буюу сэтгэл санаа болон зүрх сэтгэлийн хувьд, хамгийн сүүл нь spiritually буюу итгэл үнэмшлийн хувьд гэсэн ийм 4 үг шүү. Okay. You should continuously grow. You should continuously grow. Mentally. Mentally. Physically. Emotionally, spiritually. Тэгэхээр ойлгомжтой те чи үргэлж зогсолтгүйгээр тийм үү сэтгэл санааныхаа юуныхаа сэтгцийнхаа хувьд, библийнхаа хувьд, мэдрэмжийнхаа хувьд болон тийм итгэл үнэмшлийнхаа хувьд зогсолтгүй хөгжиж байх ёстой гэсэн үг шүү. The pronunciation challenge theory эхнийх нь resilient. Resilient гэдэг нь болохоор төвчээртэй хатуужилттай. Хоёр дахь нь adaptable буюу тасан зохицох чадвартай. Гурав дахь inherit буюу өвлж авах гэсэн үг шүү. Окей. Бүгд ингэж оруулж байна. Окей. Nomads are not only resilient to extreme weather conditions but also adaptable to a new environment. As a Mongolian, I must have inherited those characteristics. Буюу заа юу. Нүүдэлчд амар юм хэцүү цагаараа нөхцөл байдал хатуужилттай. А тэрнээс гадна бас шинэ орчин тасгатаа амархан байдаг. Тэгээд Монгол хүнийхээ хувьд би тэр шинэ чанаруудыг өвлж авсан байхаа. Авсан байх ёстой гэж байгаа юм. Hey, good morning guys. Өнөөдрийн 3 үг. Окей. Эхнийх нь mayor. Mayor гэдэг нь болохоор засаг дарга гэсэн үг. Хоёр дахь нь controversial
зорчилдоонтэй. Гурав дахь нь confusion буюу ойлгомжгүй байдал гэсэн үг. Окей. Өгүүлбэрт ингэж ашиглаж болно. Окей. The mayor has recently made controversial decisions that caused confusion among public. Буюу хотын дарга саяхан тийм үү маш олон зөрчилдөөнтэй шийдвэр гаргасан. Олон нийтийн дунд ийм ойлгомжгүй байдал үүсгэсэн гэж байна. Good morning guys. Нэгдхээс ерөөхдөө карантин сулрч байгаа учраас өнөө маргааш pronunciation challenge яваад дуусан шүү. Окей. Итгэвчээр оролцоорой. Өнөөдрийн хоёр prestigious, reputable. Prestigious, reputable. Хоёлаа алдартай нэр хүндтэй бусдын одоо хүндэлдэг гэсэн юм үг шүү. За өгүүлбэрт ингэж ашиглаж болно. Becoming someone who is prestigious and reputable means that you earn others' trust by your action, not by your money. Боёо заяо. Чи ингээ олонд нэр хүндтэй хүндлэлийг нь хүндлэлтэй тийм хүн болохын тулд чи бусдын хүндлэлийг итгэлийг үйлдэлээрээ олж авах хэрэгтэй. Мөнгөөрөө биш гэсэн үг. Окей. Hey guys, so pronunciation яг хурцлуулаа заяо. Dilemma буюу ятсан шалаа, хоёр дахь нь humanity буюу хүн төрөлхтэн байна. Ийм хоёр үг байна. Өчигдөр яасан гэсэн Netflix дээр The Social Dilemma гэдэг кино үзсэн байхгүй юу? Энэ ямар ч үгтэй гэхээр бидний хүн төрөлхтний social media хэрэглэх хэрэглээ нь болохоор ятсан шалаанд орсон. Яг үл бид нар зарахгүй их амар их цаг зардаг болсон. Тэгээ тэрнээсээ амар тархи хаваалагдаа мэдсээр үжиж хэрэглээд байдаг. Тэгээ хэрэглэгч хэцүү хэрэглэхгүй ах хэцүү юм нэг хэцүү нөхцөл байдал орсон гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр ерөнхийдөө утгыг ойлгочихсон шүү дээ. Чамд хоёр сонголт байгаа. Ямар нэгэн нөхцөл байдал. Тэгээд хоёулаа давталтай султалтай. Тэгээд чи аль нэгийг сонгох хэвчтэй. Яа юу алийг сонгохоо мэдэхгүй юм атсан шалаа хэлээд байгаа байхгүй юу? Өгүүлбэрт оруулах юм ингэж болно заяа. The entire humanity is facing a huge dilemma because of the social networks and artificial intelligence. Боёо бүгд бүтэн хүн төрөлхтөн одоо яг атсан шалаанд орчод байна. Яг гэдэг нь social media болон хиймэл оюун ухааны одоо шалтгаанаас болоод гэсэн үг байна. Hey guys, өнөөдрийн үг болохоор conscious гэдэг үг байна зөө. Conscious гэдэг нь болохоор мэдээтэй байх, мэдрэлтэй байх, одоо эргэн тойронд болж байгаа юмгаа ингээд ойлгох гэсэн үг байна. Яг одоодоо байх гэсэн үг. Тэгэхээр aware гэдэг үгтэй яг адилхан утгатай. Өгүүлбэрт оруулах юм бол be conscious of what's happening around you гэх юм бол эргэн тойронд юу болж байгаагаа мэдэр анхаар ажиглах гэсэн үг байна. Hey, happy Monday guys. Өнөөдрийн хоёр үг болохоор constitution буюу үндсөөл гэсэн үг. Anthem буюу одоо сүлдөө гэсэн үг. National anthem гэх юм бол төрийн дуудлага гэсэн үг байхгүй юу? Окей. Өгүүлбэрт ингэж орж болно. Окей. The constitution, national anthem and national flag are the things that differentiates one country from the other буюу төрийн дуудлага үндсэн үйл болон туг талбай нэг улсыг нөгөө улсаас ялгадаг зүйл мөн. За өнөөдөр заяа. Монголчуудын хамгийн их алдаа гаргадаг хоёр үг заяа. Нэг нь болохоор lounge буюу бар ресторанны дунд хольмиг юм гэсэн үг заяа. Хоёр дахь нь болохоор launch. Окей, launch. Энэ болохоор шинэ бүтээгдэхүүн зах зээл дээр гаргах нисгэх гэсэн үг заяа. За өнөөдрийн үг болохоор хоёр үг болохоор эхнийх нь бидний хамгийн их иддэг нис салатанд ашигладаг mayonnaise. Mayonnaise юу гэхээр mayonnaise. Mayonnaise. Окей. Хоёр дахь нь болохоор дандаа ихэнхтэй гэсэн үг байхгүй. Тэрийг often гэсэн зэрэг тэг нь уншихгүй. А өгүүлбэрт ингэж ашиглан заяа. I often prefer my sandwich without mayonnaise. Боёо би сандвичаа идэхдээ ихэнхтэй майонезгүйгээр идэх дуртай гэж байгаа шүү. Окей. I often prefer my sandwich without mayonnaise. За өнөөдөр хоёрыг болохоор монголчуудын хамгийн их ашигладаг санхүүгийн хэрэгсэл заяа. Тэрний юу гэхээр зэл. Зэлийг debt гэдэг. Debt. Бэвсгэн байхгүй шүү. Debt биш debt. А дараа нь барьцааг болохоор collateral гэдэг. Өгүүлбэрт ингэж оруулж байна заяа. Окей. Usually when you can't pay off your debt, you lose your collateral. Боё чи ихэнхдээ зээлээ төлж чадахгүй тохиолдолд барьцаагаа алддаг юм а гэсэн үг шүү. Окей. За бас нэг үйлбэр ээж болсон заяа. Жишээ нь монголчууд өргөө бол баян, өвчнгөө бол жаргал гэдэг нь шүү дээ. Тэрийг ингэж болох юм байна заяа. Without debt, you're rich. Without sickness, you're wealthy. За бас нэг юм ялгаа байгаа заяа. Borrow money гэдэг болохоор мөнгө зээлэх гэсэн үг заяа. Би зээлж байгаа гэсэн үг. I want to borrow money from би мөнгө зээлмээр байна гэсэн үг заяа. Lend money гэдэг болохоор зээлүүлэх үг. Зээлүүлэх үг. Okay? A loan гэдэг болохоор debtтэй адилхан. Good morning маань. Өнөөдрийг болох юм бол colleague. Colleague хэм үг гэсэн үг гэхээр манай ажлын хамтран ажиллагч гэсэн үг заяа. Ажлын яах, ажлыгч, ажлын найз гэсэн үг заяа. Хамтран ажиллагч. Өөрөөр хэлбэл coworker гэсэн. Coworker, colleague адилхан. За өнөөдрийг болохоор заяа. Манайхны хамгийн их бас ашигладаг интернетээр ашигладаг меме гэдэг шүү дээ. Тэр чинь мим гэж юм шиш заяа. Мим. Хөдөлгөөнтэй юм, хөвчлөлтэй зургуудыг, доор нь текст бичсэн зургуудыг мим гэдэг. За өнөөдрийг нь болохоор юу гэж?
hilarious гэж байна тий. Hilarious гэдэг нь болохоор юу гэсэн үг вэ гэхээр ха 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 хөвчлөлтэй юм, гайхалтай юм, гайхмаар юм гэсэн үг шүү заяа. Тэгэхээр ярээн дундар хэрвээ үнэхээр хүн хараад амар гайхаад инээж байгаа зүйлийг oh that's hilarious гэдэг байхгүй юу? Сонирхолч юм уу? За өнөөдрийг болохоор doubt гэж байна шүү заяа. Doubt гэдэг нь болохоор эргэлзээ гэсэн үг. А өө үүний хэрэг аа гэж үүшлээ гэсэн шүү дээ тий. Тэгэхээр I have no doubt in you гэх юм би ч юм ямар ч эргэлзэхгүй байна гэсэн үг байхгүй юу? Би тэлих тусгай онцгой тэгээ люкс гэсэн утгатай өгнө ч окей. Эхнийх нь luxury, хоёр дахь нь premium, гурав дахь нь high end, дөрөв дахь нь upscale. Өгүүлбэрт орохороо энэ дөрو ижил утгатай үгийг заяа. Өгүүлбэрт оруулъя, окей. Luxury brands are priced at a premium as they target high end customers. And their stores are also located in upscale shopping streets. Заяа. Юу гэсэн үг вэ гэхээр Luxe brand-ууд ихэнхдээ өндөр үнэтэй байдаг, жирийн үнээс илүү өндөр үнэтэй. Учир нь тэд нэр тансаг хэрэглэгчдийг, өндөр зэрэгт хэрэглэгчдийг таргэтлсан байдаг учраас тэгж байгаа юм. Хоёрдугаарт нь болохоор тэдний дэлгүүрүүд нь бас өндөр зэрэглэлийн одоо шопинг төвүүдэд байдаг. За, good morning манайха. Өнөөдрийн 3 гуруулаа бослого, тэмцэл, хөдөлгөөн гэсэн утгатай шүү заа юу. Одоо эмгц замраагүй байдал гэсэн утгатай. Эхнийх нь riot, хоёр дахь нь protest, гурав дахь нь unrest. За, өгүүлбэрт ингэж болно, okay? In 2020, there have been numerous riots and protests due to the social injustice. So, after the presidential election results, police must prepare for possible unrest. Гэж нь юу гэсэн үг вэ гэхээр заяа. 2020 он маш олон ингэдэг юм арьс өнгийн үзлээс болоод маш олон бослого тэмцэл тулаан болсон заяа. А тэгээд ерөнхийлөгчийн сонгуулийн үр дүнгийн дараа цагдаа нар ямар нэгэн тийм бослого болж магадгүй гэдээ бэлтэх хэрэгтэй гэсэн үг шүү, окей? За, өчтөр манайхан маш итгэвчтэй гоё хэсэн шүү. Өнөөдрийн 3-3-лаа ур чадвар гэсэн үг шүү. Заяа, окей? Эхнийх нь skill, хоёр дахь нь expertise, гурав дахь нь mastery заяа. Тэгээ өгүүлбэрт ингэж орно. За, өгүүлбэрт. Tomio has recently introduced a new product that allows industry leaders to share their expertise with anyone who wants to learn new skill and develop mastery in certain fields. Okay? Tomio сайхан шинэ бүтээгдэхүүн гаргасан. Тэр нь болохоор салбар салбарын хүмүүс нь өөрийнхөө туршлагыг тийм үү шинэ ур чадвар эзэмшөөр байгаа. Ямар нэгэн чадвараа сайжруулмаар байгаа хүмүүстэй хуваалцах боломжийг олгосон ийм платформын бүтээгдэхүүний нээсэн байгаа. За, өнөөдрийн 3-г болохоор гуруулаа эмзэг гэсэн үг шүү. За, окей. Эмзэг амархан одоо эвдэрдэг гэсэн үг. За, эхнийх нь fragile, хоёр дахь нь delicate, гурав дахь нь vulnerable гэсэн үг. За, өгүүлбэрт. Rocket Bay and his team have created an amazing video game called Fragile. I think it's about how delicate and vulnerable a little girl's universe is. За, боё. Rocket Bay болон баг нь маш гайхалтай тийм видео тоглоом, Fragile нэртэй видео тоглоом хийсэн байна лээ. А миний бодлоор тэр тоглоом нь жижиг охины ертөнцийн хэрхэн тийм эмзэгвэ гэдэг талаар байх гэж байгаа шүү. За. За, өнөөдрийн 3-3-лаа гайхалтай, үзэсгэлэнтэй, сэтгэл татам, нүд булаам гэсэн үг шүү, окей? Splendid, magnificent, spectacular. Өгүүлбэрт. We are extremely lucky to have been born in a country with full of magnificent mountains, splendid rivers and lakes, and spectacular landscapes. Боё, орчуулбал ингэ заяа. Бид нэр үнэхээр үзэсгэлэнтэй уул хаттай, гайхамшигтай нуур устай, тэгээд үнэхээр нүд булаам ийм гоё тал газартай эх оронд улсад төрсөндөө бид нэр маш азтай хүмүүс гэсэн үг шүү, окей? Hey, good morning guys. Өнөөдрийн 3-3-лаа хайрцангаа амархан заяа. Эхнийх нь mentor, хоёр дахь нь tutor, гурав дахь нь coach. Гурвлаа багш, дасгалжуулагч, зөвлөгч гэсэн үг. Гэхдээ ялгаа нь өгүүлбэрт буюу ялгаа нь заяа юм, okay? A tutor helps you pass your exams. A coach helps you sharpen your skills. But mentor helps you make right decisions. Okay? За, юу гэсэн үг вэ гэхээр tutor буюу гэрийн багш гэж байгаа багш нар нь чамайг шалгалтад авахд чинь тусалдаг. Coach буюу дасгалжуулагч нар чамайг ур чадвараа улам мундаг болгох чинь тусалдаг. Харин mentor хүн яадаг үгээр чамайг зөв шийдвэр гаргах чинь. Good morning guys. За, шинэ 7 оны мент. Тэгээ өнөөдрийн 2-ыг болохоор эхнийх нь desperate. Desperate гэдэг нь болохоор аргаа барсан юу ч хийхээс буцахгүй гэсэн үг шүү, окей? Хоёр дахь нь devastating буюу бодоо алгасан, сүрүүлсэн гэсэн үг заяа. Шокнд орсон.
За өгүүлбэрт иймэрхүү байдлаар ашиглаж болно, okay? We all know that the COVID-19 is having a devastating effect on our economy. The lockdown has also made our business owners desperate. Боёо заяа. Энэ COVID-19 гэдэг өвчин нь тийм манай эдийн засгийн маш амар том сөрүүлсэн одоо нөлөө авчирч байгааг бид нар мэдж байгаа. Тэгээ бас карантин нь болохоор манай бизнес эрхлэгчдийг ингээ яхаас буцахгүй хэцүү байдалд оруулж байгаа гэсэн үг шүү. Okay? Hey, good morning guys. Өнөөдрийн 3 үг болохоор puke, throw up, vomit. Гурулаа бөөлч гэсэн үг шүү. Okay? Puke, throw up, vomit. За үйлбэрт ингэж болно. Okay? When you are hangover, you throw up. When you also have a stomach ache, you puke. So in any case, vomiting should be avoided. Боёо заяо. Чи шартсан үедээ, hangover гэдэг шартсан үедээ гэсэн үг байхгүй юу? Чи бөөлждэг. А чи бас гидс доторч өвдөхөрөө чи бөөлждэг заяо. Тэгэхээр ямар ч тохиолдолд чи бөөлч бас татгалзаарай гэсэн үг шүү заяо. Зайлсхийгээрэй гэсэн үг, окей? За өглөөний мэнд маха. Happy Independence Day буюу тусгаар тогтнолын өдрийн мэнд хүргэе. Өнөөдрийн 3-3-аа зэрлэг гэсэн утгатай биш үү, окей? Savage, cruel, fierce. Okay, уруула зэрлэг. За өгүүлбэрт ингэв, okay? Humans are savages by nature. In other words, we are living in a fierce world that is full of cruel people. Боёо заяо. Хүн төрөлхтөн бол угаасаа нөгөө байгалаасаа юм зэрлэгүүд. Тэгээд бид нэр өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ гэхээр бид нэр Ям амир зэрлэг ертөнцид юм зэрлэг хүмүүстэй амьдарч байгаа гэсэн үг шүү. Окей. За энэ гуруула зэрлэг гэсэн утгатай. Гэхдээ заяа savage гэдэг нь болохоор хайдаа илүү нэг монголоор гоё юм ийм хайдаа. Оо ямар зэрлэг юм бэ гэдэг нь шүү. Яг тэр утгаараа эргээр ашиглагдчих болдог. А cruel нөгөөх fierce хоёр нь болохоор жоохон араатлаг сөрөг утгатай.